Улс төрчний байр сууриас хараад хад бид ер нь одоо тэгээ цааш та хойд сулгасан шиг коммунист орн болох юм уу? Өнөөсөө бид нар хөгжилд Япон, Солонгос, Америк, Европын орнууд ч болох юм уу? Энэ хоёрын цаг дээр тэгээ аль нь сонгох юм? Өөрөө хойд сулгасан шиг бодох гэж бол тээ бүх хүмүүс ардын нам дээр очиж нийлүүлчих улс төр хүчнийг тэгээд бүх улс төрийн өндөрлөгөө төрийн гурван өндөрлөг байгаа шүү дээ. Ерөнхийлөгч, ерөнхий сайд, хурлын дарга бүгдийн ардын нам төрчих. За энэний дараа бүх малын нийгэмжил нэгдэлж хөдөлгөөн байгуул. Бүх өмч хөрөнгөөдөө хурааж аваад улсынх болох. Тэ. Тэгээ бүгдээрээ нэг цэнхэр дайлан бо өмч цанцтав. Илүүдтэй юм өмсч болохгүй. Тэ. Тэрэн дээр байхгүй. За тэгээ дээр нь бүх мэдээллийн хэрэгслээ хаа бүгдийг хааж. Интернет тийм ээ. YouTube, тэгээд Facebook, Twitter бүгдийг хаах. Солонгос тийм байгаа шүү дээ. Тэ. Хятад тийм байгаа шүү дээ. Ардын нам албан тушаал багтаад байгаа юм. Хангалттай төр эрхийг авцлаач. Гүц засаглалыг авцлаач. Бүх банк санхүү улс төрийн улсын хүчний байгууллага бүгдийн эрх мэдлийг өрсөндөө автсан сууж байгаа шүү ардын нам. Одоо энэ улс орныг хөгжүүлэхэд юу сад болоод байгаа? Одоо ерөнхийлөгчийн сэнтиг л агтуудаа байна те. Дараа нь яг уу өөрсдөө богдгийн далаанд нь болдог зарлах уу? Тэр лүү явах нь шүү. Тэгэхээр манай залуучууд тэгж чадахгүй яа. Манай залуучууд ухаантай байх. Энэ ерөнхийлөгчийн сонгуулийг жоохон сайн бодолтой өгөх хэрэгтэй. Нэг намч явахгүйгээр өөрсдөө сөргөлдөг улс төрч өгөөд улс төрийн хүчнээ толгойн даст чаяна гэсэн. Хүний эрхийн тухай ярихаа бодно гэсэн. Намбрын 2 чаарц намтай өвслөлөд сонгуулаар гүгэлсэн. Одоо нэг юм батуудгийн үзээ ятастай муу хэлээс. Тэм тарж байгаа ч гэдэг тийм ээ. Одоо тэнд хөрөлцөхийг магтан болно гэнэ шүү дээ тийм ээ. Оронд нэг альбан тушаад авах нь дээ юм зү. Тийм жудаггүй байж болох уу? Ер нь